Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бид нар Намасте йогийн шинэ салбараас багшийн курсынхаа тухай ярилцах гэж байна. Тэгээд Намасте йог нь 2014 онд байгуулагдсан Монголын хамгийн анхны олон улсын йогийн сургуулиар бүртгэгдсэн ийм сургууль байгаа. Тэгээд олон улсын йогийн сургуулиуд бүртгэлдээ 200 цаг, 300 цаг гэж ангилагддаг. Тэгэхээр Намасте йога маань 200 цагаараа ч бүртгэгдсэн, 300 цагаараа ч бүртгэгдсэн ийм сургууль байдгийн. Сар тутамд олон улсын йогийн багшийн эрх олгох ийм сертификатын сургалт хийдэг байгаа. Тэгээд энэ талаар хүмүүс нэлээд асуулт байгаа учраас өнөөдөр бид нар энэ сэдвээр ярилцъя гэж бодсон юм аа. Тэгээд би өнөөдөр цуг ирсэн багш нараа тэгээд йог хийдэг Тэмүүлэнгээ танилцуулъя. За, Тэмүүлэн йог хийгээд хэдэн жил болж байгаа лээ? За, би йог хийгээд бас нэг удаагүй байгаа. Ер нь бол сонирхлоороо яг чөлөөт цаг заваараа ер нь бол хийх дуртай. Тэгээд одоо за занх чинь яг бараг 2019 8 онд 8 онд 18 онд тийм анх ирж ер нь бол багш нартайгаа танилцаад тэгээд ер нь бол намасте йогад явж эхэлсэн. Тэгээд бас яг дундуур нөгөө тасалдаад энэ тэр цаг хугацаа алдсан үе байгаа л даа. Гэхдээ ер нь одоо хүртэл ингээд гоё холбоотой ингээд хааяа йогийн хичээлдээ яваад гоё байдаг. Сургуулийн талаар танилцуулъя те дахиад. Тийм, ер нь сургуулийн талаар танилцуулахад товчхондоо бол ийм байна. Тэгэхээр цаашлаад асуух асуултын маань <clears throat> йог хийдэг хүнийхээ хувьд бас Тэмүүлэн маань асуугаад, Даваа багш маань бол манай яг олон улсын йогийн сургалтыг удирдаж явдаг тэргүүлэх багш байгаа. Тэгэхээр бид нар асуултандаа хариулаад явъя гэж бодож байна. За. За, их хүмүүсийн асуудаг ер нь бол би бас нөгөө өөрөө йог сонирхдаг хүн болохоор ер нь бол багшийн сургалтанд суугаад ер нь ирээдүйд ер нь одоо йога инструктор болвол ямар байд юм бол гэж ер нь айгүй бас боддог. Тэгээд ихэнх хүмүүс ер нь бол яг энэ бас ингээд ийм сургалтаар ингээд сураад олон улсдаа ингээд эрх аваад ингээд йогийн багш болох юм юу боломж байдгийг бас сайн мэддэг байх гэж боддог. Тэгээд тийм болохоор бас тэр талаар нь асуумаар мэдмээр байдаг асуултуудыг багш нараас асууж одоо тодруулж бас мэдье гэж бодоод. За, эхний асуулт нь болохоор одоо энэ багшийн курст суугаад багшийн сертификат олгодог уу? За. Та хариулах уу? Би хариулах уу? За. За. Ер нь бол багшийн сертификатыг олгодог. Тэгээд 200 цагийг бүрэн төгссөн байж энэ сертификатыг авдаг. За, ихэнх хүмүүс бол яг уу одоо юу гэдгийг. Бүртгүүлсэн хангалттай гэж үздэг боловч яг бүрэн 200 цагаа дүүргэж сурч ээж багшийн эрх авдаг. А энэ сертификат нь цаашлаад яг багшлах гэдэг одоо эрхийг нь олгож өгдөг. Тэгэхээр яг хуу заримдаа бол мэргэжлийн бүжигчид, гимнастикчид юм уу те одоо багасаа йог хийсэн хүмүүс бол багшлаад явах юу байдаг л даа. Багшлаад явах жишээ байдаг. Тэгэхээр яг олон улсынхаа стандартаар бол энэ 200 цагийн яг үндсэн суурь мэдлэгийг аваад олон улсын бүртгэлтэй сургуульд сураад тэгээд багшлах хэрэгтэй байдгийн. Тэгэхээр бол энэ 200 цаг гэдэг чинь маш урт хугацаа. А манай дээр бол бараг хоёр янзын анги байдаг. Тэгээд өдрийн 10 цагаар маш эрчимтэй сурдаг, олон цаг сурдаг. Тэгэхээр заавал энэ сертификатыг авч ээж багшлах хэрэгтэй. А та бас йог сонирхож байгаа бол йогийн төвд явж байгаа л багшийнхаа сертификатыг харах хэрэгтэй. Тэгээ ямар төрлөөр яаж мэргэшсэн багш байна, хэдэн онд хэдэн цаг заасан гээд маш нарийн стандарттай байдаг. За ялангуяа багшийн курс төгсөөд олон улсын сертификаттайгаа та жишээ нь оюутан болоод Америк руу, Япон руу, Австрали руу аль нэг улс руу явахаас өмнө багшийн курс сурчих юм бол одоо тэндээ гадны оронд очиод багшаа хийх боломжтой байдаг. Ер нь бол сүүлийн үед манай йогийн багшийн курс явж байгаа хүмүүс маань ихэвчлэн гадагшаагаа явж сурах гэж байгаа оюутнууд их сурж байгаа. Тэгэхээр энэ тэнд очиод бүгдээрээ йогийн багшаа хийгээд хажуугаар нь сурах боломжтой байдаг шүү. Аа тэгэхээр ер нь одоо сертификат авлаа гэх сертификат нь нөгөө хугацаатай байдаг уу тий? Дахид сэргээд сурах юугаа хүчин тий хугацаа гэж бас нэг юм яригдаад байдаг шүү дээ. Тиймэрхүү тал дээр ямар байд юм бол? Хугацааны хувьд болохоор хоёр янзаар ойлгож байна. Тэгэхээр энэ дээр болохоор манайхан <clears throat> бас их андуурдаг. Юу гэхээр төгссөн хүний сертификат бол хугацаа гэж байхгүй. Насан туршийн хугацаатай. А харин олон улсад бүртгүүлээд ирэхээрээ тэр нь бол тухайн хүний хэдэн жилээр сунгуулж байгаагаас шалтгаална. А манай Монголд бол олон улсынхаа заримдаа бүртгүүлэхгүй байх тохиолдол бий. Монголдоо байгаа юм чинь олон улсдаа бүртгүүлэхгүйгээр зөвхөн Монголдоо тий Монголдоо нөгөө сертификатаараа насан туршийн хүчинтэйгээрээ байж болно. А тэгэхээр одоо гадаадын жишээлбэл Германд байдаг юм уу, Америкт байдаг юм уу, муж болгоноос хамаараад тусдаа бас дүрмтэй. А гэхдээ энэ сертификатыг авчихсан хүн дараа дараагийн боломжууд нь нээгддэг учраас хугацааны хувьд бол хоёр янзаар ойлгож байна. Монголдоо бол хязгааргүй. Олон улсдаа бүртгүүлэх шаардлагатай болвол хэдэн жилээр сунгаснаас хамаарна гэж бас ийм ялгаатай байдаг. Аа. Тэгэхээр одоо нөө багшийн курс нь 200 цаг, 300 цаг гээд байна шүү дээ. Тэгэхээр ер нь хэдий хугацаанд орж ер нь нэг хүн ингээд сурж байгаа төгсдөг вэ? Хугацааны хувьд. 200 цагийн хувьд бол интенсив буюу арай жоохон шахуу програмаар сарын дотор сурдаг. А 200 цагаа бас зөвхөн ажлаа хийгээд хажуугаар нь сурах боломжтой. Weekend хагас бүтэн сайны анги гэж байдаг л даа. Тэгэхээр хагас бүтэн сайны ангид сурах юм бол хугацаа нь арай жоохон холдоод 2 сарын хугацаанд явна гэсэн үг. Ер нь бид нар 200 цагаа л судалж үзсэн. Одоо 200 цагтаа анатом, бясалгал, заах арга зүй, техник тэ энергийн биеийн анатом гэж судалж үзсэн гэсэн үг 200 цаг. 300 цагийн хувьд бол хүмүүс бас тэгж боддог. 200 цагаас сурчиж байгаа юм чинь 100 цаг нэмээд 300 болно гэвэл үгүй. Дахиад тусдаа 300 цаг. Тэгээд нийлбэрээр нь үзэх юм бол 500 цагийн одоо мэдлэг олж авсан байхаар. Тэгээд яг их сургуулийг 4 жил сурна гэдэгтэй яг адилхан. Тэгэхээр <clears throat> орон оронд энэ жишээ бол өөр байдаг л даа. Зарим оронд бол бүтэн жилжингээ хуваагаад сурдаг. Зарим оронд бол 6 сар гээд. Манай монголчуудын хувьд бол ерөнхийдөө эрчимжүүлсэн ангид их дуртай. Богино хугацаанд одоо шахуу програмаар ордог. За ажил хийж байгаа яг зав зайн болохгүй байгаа хүмүүс бол яг weekend ээр 2 сард багтаагаад сурчдаг. Эрчимжүүлсэн анги 1 сард багтаад сурна. Тэгээд өдрийн 10 цагаар явдаг. Бас нэлээд хүндтэй орно. Тий. Бид нар бол энийг бараг эмэгтэйчүүдийн тийм цэрэгчлэлтийн програм шиг гэж боддог. Нэлээд шахуу. Тэгээ багшийн курс төгссөн хүн бол бас хэрийн юмд торохооргүй хатуучлалтай, Богино хугацаанд их мэдээлэл авах, боловсруулах чадвартай, analytical skill аягүй сайтай болдог. За мөн 200 цагийг сурч төгссөнийхөө дараа багшилчаад 300-д суувал их зүгээр байдаг. Яагаад гэхээр 200 цаг чинь яг суурь мэдлэгээ зааж байгаа те. Яаж хүнд йог заах юм, бясалгал гэж юу юм, философи, техник те. Түүхээ ч юм үзчихэд а 300 цаг дээр болохоор бид нар илүү нарийн одоо бэртэл гэмтэл анатом их нарийн үзнэ, хүнд дасгалууд яаж хийдгийг, заадгийг ингээд нарийнсан явчихна л та. Тэгэхээр бид нар энэ 100 300 цагаа явъя гэж бодож байгаа, төлөвлөж байгаа. Тэгэхээр одоо би ингээд <coughs> одоо юу гэдгийг ямар нэгэн хүн би ингээ йога инструктор болъё. Гэхдээ би ингээ сонголтгүй. Би анхан шатны ямар ч мэдлэг надад байхгүй. Тэгэхээр би яах вэ гээд нөгөө өөрийгөө нэг яагаад суугаад идэв штэ. Тийм хүмүүст зориулаад одоо ямар шүү идэм бол анхан шатны мэдлэг заавал байх хэвээр юу? Заавал одоо йог хийдэг хүн байх хэвээр юу? Энэ бараг хүн болгоны тавьдаг асуулт те. Туршлагатай байх хэвээр юм уу? Би бясалгал йога хийж үзээгүй. Эсвэл би их хөшүүн хүн гээл те. Тэгэхээр тэр бол хамаа байхгүй. Танд заавалчгүй бясалгал йог хийсэн туршлагатай байх одоо албагүй. Яагаад гэхээр хэлэх үү. Тэгэхээр заагаал явчихна юм те сургалтаараа. Тэгэхээр нэгдүгээрт йог бол одоо тийм нэгтгэх гэсэн нэгдэл гэсэн утгатай үг. Тэгэхээр юу яаж байгаа гэхээр зөвхөн сунгалт гээд бол би бидний булчингийн биеийн нэг л хэсгийн одоо үйл ажиллагаа. Тэгэхээр чанга байх хэвээр, сунгалттай байх хэвээр, тэнцвэртэй байх хэвээр. Тэгэхээр йог гэдэг утгаараа бүх чанаруудыг яг ижил авч үзэх хэвээр. Тэгэхээр зөвхөн сунгалттай байснаар бол йог хийх одоо авьяастай ч гэдэг юм уу, суурь гэдэг юм бол байхгүй. А хоёрт нь манай яг сургалтын онцлог нь техниктэйгээр йог хийх гэдэг бас нэг тийм арга, заах арга байдаг. Тэр нь яадаг вэ гэхээр одоо <clears throat> юу гэдгийг дэлхийн нийтээр бол ерөнхийдөө ингээд сунгалтан дээр илүү их фокус өгч анхаарч йогийг хийдэг. А манайх дээр болохоор техник дээр илүү анхаардаг. Учир нь бол алхам алхмаар тэр сунгалтыг орж ирнэ гэдэгт одоо өөртөө дандаа анхан шатны сэтгэлийг суулгаж авах. А хоёрдугаарт хөдөлгөөнтэйгээр йогийг бясалгал болгож хийхэд зориулдаг учраас яг энэ нөгөө сунгалтан дээр бол бид нар яг төвлөрч анхаардаггүй. А хоёрдугаарт нь бол тэрийг сунгахдаа яг өөрийнхөө биеийг сайн чагнаад одоо юу гэдгийг илүү сайн чадварлаг болсон сунгалттай болно гэдэгтээ одоо бага багаар ахидаг гэх юм уу? Аа нэмээд хэлэхэд одоо сунгалттай бие чинь хүч муутай байдаг яг амьдрал дээр. Яг тэгэхээр булчингийн ширхэг нь уурт бөгөөд суначихсан байдаг. Аа ийм уурт булчин суначихсан байх нь хүчгүй гэж үзнэ. Аа эсвэл их хүчтэй хүн богинохон булчинтай сунгалтгүй байдаг. Тэгэхээр яг энэ үний баланстай тэнцвэртэй биетэй байх хэрэгтэй л доо. Таны биед тэнцвэр, хүч, сунгалт яг зэрэг оршиж байдаг. Тэгэхээр хүмүүс сунгалттай болохоор л айгүй сайн гэж бодоод байдаг боловч яг амьдрал дээр сунгалттай хүн илүү аюултай байдаг багшийн хувьд бол. Яг тэр айгүй амархан бэртэж гэмтдэг нөгөө хайпер хүмүүс чинь их сунгалттай. Үе мөчийн амархан өвдөгчдөг гэсэн үг. Ер нь бол тий. Тэр нөгөө 200 цаг чинь йогийн багшийн курсын 200 цаг чинь яг нөгөө А үсгээ үзэж байгаа 35 үсгээ үзэж байгаа юм шиг болохоор бүх юмыг анхнаас нь үзээд техниктэйгээ үзэхээр өө энэ чинь нэг тийм сонин чухал биш юм байна гэж бодно л ойлгоно л доо. Тийм бас нэг юм нэмж хэлэхэд одоо бас багшийн курс сурж байгаа хүний маань үндсэн биеийн онцлог гэж байгаа. А зарим хүмүүс бол одоо суугаа офисын ажилтай тий сул бөгөөд тийм чангарсан булчинтай хүмүүс байх юм бол тэр хүмүүс өөрийнхөө биеийг судална. А эсвэл тогтмол фитнест явдаг чанга бөгөөд бас богинохон булчинтай байх юм бол бас тэр хүн өөрийнхөө бие дээр тийм тодорхой тактик гаргаж ирнэ. Тэгэхээр энэ багшийн курсээр бол бид нар энийг <clears throat> багш нараасаа сурсан л та. Ер нь манай багш нар бол техниктэй йог хийх нь бол хүн өөрийнхөө биен дээр ийм software програм одоо application суулгаж байгаатай яг адилхан гэж үздэг. Тэгэхээр одоо бидний зааж байгаа арга бол ерөнхийдөө өөрийнхөө биендээ update хийж програмаа сайжруулж гин гэсэн үг. Хоёрт нь дараа нь бид нар энэ бие яаж ийн гэдгийг харахдаа илүү сайн чадварлаг болчдөг. Тийм болохоор. Сонголт бол энэ яг зөвхөн нэг л хэсэг юм байна. Тийм, намайг нөгөө йогонд явдаг байхад манай Даваа багш маань хэлж байсан байхгүй. Йог бол одоо нэг хөдөлгөөнт бясалгал гэж. Тэгэхээр зарим хүмүүс болохоор йогийг чи айгүй нөгөө нэг ингээл гээл суугаад байдаг гэж ойлгоод байдаг шүү дээ, тий. Тийм биш, айгүй юм гоё хөдөлгөөн хийнгээ та ингээ бясалгаж байгаа юм байл шүү. За тэгээд <clears throat> одоо нөгөө бас хүмүүсийн асуугаад байдаг энэ нөгөө одоо багшийн курс удирдаж байгаа энэ багшийн туршлага одоо яг одоо хэр сайн тэрийг яаж одоо мэдэх үү? Тий. Тэр тал дээр. Багш нарыгаа эхлээд танилцуулах хэрэгтэй байх тий. Тий. Хаанаас үүсэл курс заадаг тий. Тий. Багшийн курсэнд сурах гэж байгаа хүмүүс ер нь нөгөө багшийн курсээ сонгохдоо голчлон юун дээр анхаарч сонгохоо ихэвчлэн мэддэггүй. Багшийн курст ороод багш болчихно гэж боддог. Гэтэл цаанаа тэр нэлээ нарийн техникийн ялгаатай байдаг. Одоо Samsung iPhone 2 утас одоо өөр функцээр ажилладаг тий. Тэгээд давуу тал сул тал байдагтай яг адилхан. Тэгэхээр бол багшийн курст явж байгаа хүн бол тэр яг нарийн заах гээд байгаа аргын ямар метод байна тэрийг айгуу сайн харах хэрэгтэй. Хоёрдугаарт ямар түүхийнхээ хувьд ямар уламжлалаар ямар багш нараас ирсэн бэ гэдгийг айгуу сайн харах хэрэгтэй. Тэгэхээр Даваа багш хоёр бол оюутан байхаас Америкт яг виньясагаар сурч ирсэн. Тэгээд манай багш нарын багш нар виньяса йогийг одоо 1900-аад оны эхээр үүсгээд тэрийг 1980-ад онд хоёр Америк багш маань дахиад шинэчилсэн байдаг. Тэгээд тэр багш нарын заах арга бол одоо ердийн виньяса аргаас бас өөр. Тэгээд бидний ер нь баримталж байгаа зарчим бол яг багш нар дээр улирал болгон очиж update хийнэ. За одоо л хил нээгдсэн байгаа болохоор бид нар онлайнаар сурж байгаа. Тэгээ яг багш нарынхаа хэлж зааснаар одоо яг бүр нарийн одоо заах аргаар явдаг учраас одоо аль багшаар заалах уу гэдэг нь айгуу чухал. Ер нь бол бид нар нөгөө хүүхдээ сургуульд өгөхдөө хардаг штэ. Кембрижийн сургалттай мó одоо хятад хэлний суурьтай мó орос сургалттай мó гэдэгтэй яг адилхан. Та одоо балетыг орос школоор сурах, америкаар сурах хоёр ямар байдгүй гэд бүр илүү нарийн. Тэгэхээр аль аргаар сурах уу гэдгээс авахуулаад бол нэлээд сайн судалгаа хийж байгаад багшийн курст орох хэрэгтэй. Тийм. Тэгэхээр манайх бол ингэж ойлгож болно. Уламжлалт Энэтхэгээс гаралтай йогийг Америк барууны талаас нь заадаг. Тэгээд заахдаа гурван төрлийн йогийг холж заадаг. Тэгэхээр зөвхөн нэг төрлийн йог хийдэггүй гэсэн үг. Багшийн курстээ үздэг йог нь бол маш олон төрөл. Жимсний йог, хүүхдийн йог, Акро йога. Тийм, акро йога. За тэгэхээр багш нараа дахиад танилцуулъя те. Виньяса йога гэдэг чинь ер нь бол Аштанга Виньяса йогагаас гаралтай. Манай Мати Эзрати, Чак Миллер багш нар маань одоо виньясагийн загалмайлсан эцэг эхчүүд гэж одоо барууны орнуудад нэр хүндтэй яригддаг тий. Тэгэхээр Аштанга йогийг Паттаби Жойс одоо уламжлалт Майсурд Энэтхэгт заадаг байсан тий. Тэгэхээр Паттаби Жойсийн шавь нар нь Чак Миллер, Мати Эзрати байсан. Тэгээ 1990-ад онд 80-ад оны сүүлээр 90-ад онд одоо Аштанга Виньяса йогаг баруун руугаа Энэтхэгээс одоо Америк руу, барууны орнууд руу, Европ руу бас аваачихдаа энийг чинь шинжлэх ухаантай хийх ёстой юм байна. Тэ? Яагаад тэгэхээр шууд нөгөө Энэтхэг уламжлалт аргыг нь Америк дээр аваачсан чинь хүмүүс бас яах нь вэ? Бие нүүр. Бие нүүр нэгдүгээрт яагаад тэгэхээр том биетэй, хөшөнг биетэй, бүгд цагаан хоолтон биш те. Уур амьсгалын хувьд ч өөр. Тэгэхээр манай багш нартай яах арай жоохон өөрчлөх хэрэг гарсан. Бас шинжлэх ухааны үндэстэйгээр тайлбар хийхгүй бол одоо хүмүүс шууд ингээл хиндүү шашин машин ч юм уу те. Дээр үед 1990-ад онд хүмүүс йог хийхдээ илүү шинжлэх ухаан талаас нь сурах хүсэлтэй байсан. За тийм болохоор Аштанга Виньяса йогагоо техниктэйгээр виньяса йога болгосон гэсэн үг. Тэгэхээр гадуур бол бас Аштанга Виньяса йогийн багш нар одууд их байдаг л даа. Тэгээд Инстаграмаар сүүлийн үед нөгөө сошиал медиа их хөгжсөн. Тэгэхээр айгүй ингээд. Extreme гэдэг юм уу, бараг уран нураач шиг хийж байгаа хөдөлгөөнийг хараад хүмүүс тийшээ аягүй их татагддаг. Гэхдээ тэр нь бол эргээд нөгөө миний өдөр тутмын хэрэгцээ чинь юу вэ? Би өдөрт тэгтлээ их нугараад байх надад шаардлага байна уу? Хоёрт нь надад тэр чадамж нь байна уу гэдгээ харна. А гуравт нь тэр заах арга таныг йогаар хичээллэхэд удаан байхад танд хэр их тусалж гин гэдгээ бас аягүй харах хэрэгтэй. Тэгэхээр энэ Аштанга Vinyasa йогог өөрчлөөд Vinyasa йога болгосон манай хоёр Америк багш бол өөрийнхөө Энэтхэг багшаас зөвшөөрөл авсан. А бусад багш нар нь бол тэр чигээрээ уламжлалаараа явж байгаа. Тэгэхээр уламжлалаараа явж байхад бол зарим барууныханд бол энэ чинь хэтэрхий арай хол байна тий. Яагаад гэвэл манай Монголд ч гэсэн хүмүүс йогийг дасгал гэж үздэг. Тэгэхээр уламжлал нь бол арай илүү одоо өглөө болгон 4 цагаас босоод хийх ч юм уу те илүү хатуу дэгж аягтай байдаг. А тэгэхдээ манайх бас дэгж аяггүй гэсэн үг биш. Заах арга нь илүү нарийсдаг учраас. Техниктэй шинжлэх ухааны үндсэлтэй. Тий. Одоо яг энгийнээр ойлгуулах юм бол манайхан бас мэдэндээ випашны бясалгал гэж байдаг. Аа яг хөдөлгөөн хийнгээ випашны бясалгал хийж байгаа юм шиг тийм биен дээрээ төвлөрөөд илүү их бие сэрээдэг гэх юм да. Тэгэхээр бас нэг хүмүүсийн нэг асуудаг юм байдаг л та. Одоо хувцас хунар хэрэгсэл йоганы хувьд одоо тэр курст хамрагдах. Бол яг юу юу бэлдэх хэрэгтэй вэ гэдэг юм уу. Тийм. Тэр тал дээр та. Тэг биедээ эвтэйхэн хувцастай. Гол нь биедээ эвтэйхэн тий. Хөдөлгөөний чинь одоо ингээл хэт их бариу биш те. Хөдөлгөөний чинь хориод авахааргүйгээр биед эвтэйхэн хувцастай л байхад болно да. Тийм хэт их задгай биш те. Тийм. Хэт задгай хувцас бас яг үнэндээ хэцүү байдаг. Тийм шүү дээ. Тийм. Аа манайхан ингээ цээжүүч өмсөөд ирчээд нөгөө яг тэр йогийн байрлалуудад ороод ирэхээр тэр нь үнэхээр тохиромжгүй юм байна гээд дасгалаа хийж чаддаггүй. Тэгэхээр манайхны хувьд бол багшийн курст ирэхдээ зүгээр л таны гэрт ямар майка гэрт зэн тэрийгээ л өмсөөд ир гэж зөвлөдөг. Аа мэдээж мэргэжлийнхний хувьд бол илүү нарийн нарийн хувцснууд байгаа. Одоо хөлс шингээдэг, бие хайрдаггүй ч гэдэг юм уу. Эсвэл одоо сунгалтын дасгал хийхэд тусалдаг гээд тусгай тийм хувцснууд байдаг. А тэрийг ялангуяа манай Даваа багшийн багш Каролина Голдберг гээд Америкт Лос Анжелест багш байдаг. Тэр багш маань болохоор энэ Alo гэдэг брендийг анх одоо дизайн дээр нь зөвлөгөө өгч ажиллаж байсан. А хоёр эрэгтэй хүн энийг яг дизайн хийж үйлдвэрлэж гаргаснаас манай Каролина багш маань яг хийхээр нь өмсөж үзээд энэ чи одоо ингэж болохгүй байна, тэгж болохгүй байна гэж зөвлөгөөг нь өгдөг гэсэн. А тэр ч утгаараа Каролина багшийн эрхэм шавь нь Даваа багш байсан. Тэгээд ер нь бол тухайн үед чинь дөнгөж гарч исэн болохоор юу гэдгийг Америкаас өөр оронд зарагддаггүй байсан. Аа тэгээ манайд яагаад зарагддаг байсан гэвэл Даваа багшаар дамжуулж тий шавьдаа тий дамжуулж зарагддаг байсан. Одоо бол мэдээж Ало маш их нэртэй хувцас болсон. Тэгээд яг олон орноор бас зарагддаг болсон байгаа л да. Гэхдээ яг түүхийн хувьд бол бас их нарийн холбоотой байдаг. Тэгээд бид нар өөрсдөө мэргэжлийнхаа хувьд бол Ало йогийн хувцсыг гадуур ч өмсдөг, анги дээрээ ч өмсдөг. А анх ирж байгаа хүнд бол хувцаа сонгохоос өмнө, гудсаа сонгохоос өмнө йогагаа хийгээд өөрийнхөө биеийг бас мэдэх хэрэгтэй. Хэр их хөлөрдгийг, одоо хэр хуурай хөл гартай ч гэдэг юм уу те. Хувцаснаас гадна одоо хэрэгсэл байна те. Yoga props, гудас, уяа блок. Манай студи дээр ирэхэд бол бүгд бэлэн байгаа. Тийм. Та өөрийнхөө гудсыг авчирч болно л доо. Гэхдээ ер нь бол бэлэн. Цаанаасаа гудас, блок, тий уяа хэрэгтэй хэрэгслүүд байж байдаг. Хувцас нь ч байгаа. <laughs> Тий. Тэгээ сүүлд намасте йога гээд яг өөрсдийн нэрийн юунуудаа гаргасан, хэрэгслүүдээ гаргасан байгаа. Гудас, блок, уяа. Тэгэхээр бас нөгөө йог болгон хэрэгсэл хэрэглээд байдаггүй. Агаарын йогийнх бол агаарын йогийнхоо одоо торгон силкээ хэрэглэж байна. А зүгээр газрын йог гэж яриад байгаа хүмүүс гудсаа хэрэглэж байна. Манайхад болохоор нэг цагийн хичээл дээр гурван хичээл ордог болохоор заавал уяагаа хэрэглэнэ, хөнжлөө хэрэглэнэ, олон хэрэгсэл хэрэглэх шаардлага тий болстер хэрэглэнэ. Эмчилгээний йог, виньяса йог, аштанга виньяса йог энд хамтарч явдаг болохоор олон хэрэгсэл хэрэглэх шаардлагатай байдаг. Тий. Тэгээ бясалгал хийгээ суухад доороо хөнжилтэй эсвэл арай жоохон өндөр зөөлөн юм дээр суувал. Одоо нуруу өвддөг хүмүүст удаан суухад, бясалгал хийгээд суухад тохиромжтой байдаг. Тийм учраас дандаа одоо хичээл ороход хоёр блок нэг уяа тийм аваарай гэл. Биднийхээ дэрийг аваарай. Тийм. Амьсан хажуудаа бэлдээрэй гэл тэгдэг байгаа. Намайг анх нөгөө ирэхэд яг ингээ бүх юм цаанаасаа бэлэн болохоор айгүй гоё байсан. Айгүй амар. Заавал нөгөө одоо юу авах уу, тэрэн зориулаад одоо ийм авах уу гэл тий. Бас тех шаардлагагүй. Тэгээд йогийн хэрэгсэл нь бас ер нь бол тэр нөгөө постер дээр хэвтдэг ч гэдэг юм уу. Тэд нар бараг хэрэгслээ гэртээ аваад харьчмаар тиймэрхүү гоё гоё хэрэгслүүд байдаг. Тийм. За тэгээд өөр чинь одоо нөгөө нэг ажилтай завгүй хүмүүс байдаг шүү дээ. Яг нөгөө багшийн курс явж байх үед яг тэр хугацаанд нь таарад сууж чаддаггүй. Тийм хүмүүст одоо ганцаарчилсан сургалт гэж байдаг уу? Ганцаарчилсан багшийн курс үү эсвэл ганцаарчилсан Тийм курс, багшийн курс, багшийн курс. Багшийн курс. Нэг тэгж Багшийн курсыг ганцаарчилж орно гэхээр хэцүү. Яагаад гэхээр түрүүн хэлж байсанчлан магадгүй тэр хүн оффист одоо 10 жил 20 жил суучихсан байхад тэр хүний бие нь нэг тийшээ хөгжсөн байгаа. А гэтэл ангид нь одоо юу гэдгийг дандаа зогсоо ажил хийдэг ч гэдэг юм уу, эсвэл ахмад насны хүн, эсвэл бэртэл гэмтэлтэй хүн одоо 70 цуурцсан байдаг юм уу, өвдөгний бэртэлтэй хүн байлаа гэхэд ангиар явж байгаа тохиолдолд бие биенийхээ биен дээр суралцдаг. Өндөр намаасаа ахуулаад, хүндийн жингээсээ ахуулаад тэр чигтээ л одоо би сүүлд 500 цагийн сургалтаа төгсгөхөд манай ангийн одоо англи хүүхдийн жишээлбэл гавлын ясны ийм өндөр өндөг шиг гэдэг юм уу та тий. Тэгэхээр тийм хүн толгой дээрээ зогсох, а Монгол ийм бөөрөнхий за навтгар гэдэг юм уу, ийм хүн толгой дээрээ зогсох хоёр шал өөр. Тэгэнгүүт тэр хүмүүсийн хэрэглэж байгаа хэрэгсэл нь одоо бас өөр байх жишээтэй. Тийм болохоор ганцаараа сурж байгаа хүний хувьд бол яг манайх онлайн багшийн курс санал болгож байгаа. Сая онлайн багшийн курс явж байгаа. Тэгэхээр ер нь л бол бусад хүний биенд дээр суралцах арга тий. Хэдий чинээ том анги байна, төдий чинээ олон хүний биен дээр 200 цаг чангаа суралцсан гэсэн үг. Тэгээ тэр ангид жирэмсэн хүн орж ирдэг. За эсвэл өсвөр насныхан орж ирдэг. Тэгэхээр өсвөр насныхан чинь өөр. За эсвэл одоо манайхан бүжигчид байна, нуграачид байна. Тэдний бие бол бүр өөр. Тэгэхээр олон хүний биен дээр сурах тусмаа, олоолаа сурах тусмаа дараа нь гараад туршлага өндөртэй болдог. Тэгэхээр олуулаа ангидаа групптэй суух юм бол та илүү их юм сурна гэсэн үг. Чинь одоо нөгөө нарны циркийн айгүй их йогийн багшийн курст их сурлаа л да ноднин тий. Магадгүй ковидос болоод Монголдоо эх орондоо хүрээд ирсэн байсан байж магадгүй. Тэгэхээр багасаа 6 настайгаас хойш нугарсан нугараач а зүгээр оффист ажиллаа хийгээл явж байгаа 20 эдтэй залуухан хүн 40 50 тай хүн эд нар чинь бүгд биеийн онцлогоосоо өөр байгаа юм л да. Өдөр тутам юу хийдгээсээ бие нь хөгжсөн. А түүнээс гадна нөгөө биеийн пропорц гэж бас нэг байна штэ тий. Ази бие бол одоо илүү уян хэрнээ урт цээжтэй, урт гартай, богинохон хөлтэй байж магадгүй. Европ биеийг бодоход Европод чинь ташааны хөгжил одоо нэг сайн биш, гэхдээ хүчтэй, урт хөлтэй ч юм уу те. Тэгээ үүнээс болоод йогийн позыг хийх нь өөр харагдаад байдаг. Ажиллахад, заахад бас өөр байдаг. Яг үнэндээ. Тогтмол фитнест явдаг хүн, хөдөлгөөн хийдэггүй хоёр хүн хүртэл өөр байдаг. Тийм. Тийм. Тэгээд 300 цагийн сургалт гээд яриад байгаа. Тэрэн дээр бол яг гол ялгаа нь ингэж гарч ирнэ л дээ. 200 цаг дээр бол бид нар яг ингээ йогийн А Б гэдгийг үздэг шиг ингээд дасгал болгоны яг оптималны байх ёстой гараад хэдэн градусаар тэгж тавиад гээд үздэг бол 300 цаг дээр одоо тэр хүний өссөн орчин хүртэл өөр. Багадаа гадаа тоглодог байхдаа сагсыг тоглодог байсан уу? Их үсэрдэг байсан уу? Их дугуй унадаг байсан уу? Морь унадаг байсан уу? Тийм, морь унадаг байсан уу? Тэрнээс болж одоо тэр А Б суухаас ахуулаад өөр ташааны хөгжил. Тийм. Тэгэхээр нөгөө ташаан толгой одоо нэг тэр өндөр градусаас ахуулаад шал өөр байна. Тийм болохоор хэнд боломжтой, хэнд боломжгүй гээд. Тэгэхээр манайхан бас нэг юм ойлгох хэрэгтэй. Мэргэжлийн нугараач, мэргэжлийн балетчин, бүжигчин хүмүүс бол одоо яг тэр мэргэжилдээ сонгогдсон хүмүүс байгаа. Тэр чинь одоо юу гэдгийг биеийн пропорцоос нь ахуулаад булчингийн хөгжил бүх юм багаас нь хэмжээд авсан. А тэгэхээр бид нар энэ йогыг бол юу гэж ойлгох ёстой вэ гэхээр энэ бол одоо үзүүлбэр entertainment юм уу те performance art биш. Энэ бол хэрэглээ. Тэр ч утгаараа йог руу хүмүүс 30 40 нас руугаа дөхөөд ирэхээр аягүй их орж ирдэг. Яагаад гэвэл яг хэрэгцээ нь гараад биеийн чилээд те сунгалт хиймээр ч юм уу эсвэл хөшөөд ирдэг. А гэтэл нөгөө нэг үзүүлбэр хийж байгаа перформанс арт те балет энэ тэр чинь бол одоо хамгийн хүний төгс төгөлдөр байж болох гоё юмыг хүнд ингэж жишээ болгож харуулж байгаа. Гэхдээ амьдрал дээр хүн болгон бүжигчин биш, нураачин биш байдаг. Тэгэхээр хэрэглээ тал руугаа энэ йог бол бас харьцуулахад их өөр. Тийм болохоор энэ олон багшийн курсээс бас яг заах арга нь өөр шүү гэдгийг хэлээд байгаа юм. Тийм, таны хэрэглээ өнөөдөр яг ямархуу байна те? Тайвшрах хэрэгтэй байна уу? Сунах хэрэгтэй байна уу? Аа би ингээд нөгөө нэг Намасте Йога Mongolia гэдэг Instagram хуудас дээр дандаа яг ингээ багшийн курс төгссөн төгсөлтийн одоо багш нартайгаа манай хоёр багш маань аягүй гоё <laughs> зураг авахуулж тавьдаг. Тэгээ би тэр болгоныг хараад яа хардаг л та ер нь бол тэгэхээр ер нь одоогоор хэдэн багш одоо төгсөгдсөн байгаа вэ? Тэгээд хаана хаана олон улсад одоо хаана хаана багш нар йога инструкторууд манай энэ Намасте йогагаас гаралтай байгаа вэ? Их гоё асуулт. Тийм ээ. Тийм ээ тэ. За. Сүүл рүү гэж бараг тоолохоо больсон. Одоо бараг 400 гарсан байх аа. Тийм. Гэхдээ 400 багш маань бол одоо уламжлалт хатха йог гэхээс илүү яг виньясагаар төгссөн багш нар. Аа тэгэхээр бид нар одоо 32 дахь удаагийнхаа төгсөлтийг хийх гэж байна. Тэгээд <clears throat> энэ бол маш тодорхой заах арга болохоор бусад йогтой нэг харьцуулахад бол хэцүү. А дэлхийн өнцөг булан бүрт байгаа, ялангуяа одоо Америкт, Австралид, Европод, Монакод байна, Германд байна, Чехд байна, юунд байгаа? Шинэ Зеланд, Шинэ Зеланд, Японд байна. Тэгээ саяны асуулттай бас холбогдуулаад бид нар зөвхөн монголчууддаа зориулж багшийн курс хийдэггүй. Тэгээ Монголд амьдарч байгаа гадаадынханд зориулж багшийн курсээ бас явуулж ирсэн. Тэгэхээр энд амьдарч байгаа хүмүүс энд амьдрангаа манай Монголыг их экзотик гэж боддог л доо. Одоо Индонезид Балид очиод багшийн курс сурах бол их модны тий. А Энэтхэгт очиод сурах бол их модны. Одоо сүүлийн үед бол Монголд багш болох их модны болсон. Номадик орон гэдгээрээ. Тэгэхээр манайд байгаа амьдарч байгаа гадны иргэдүүд бол яг энергиэрээ таталцсан гэдэг юм уу. Америк нэг анги байсан. Дан Америкчууд төгсөж байсан. Одоо Америкийн элчинд нөхөр нь ажилладаг хүмүүсийн эхнэрүүд гэдэг юм уу те. За Австралиуд нэг хэсэг яг нэг анги болж төгссөн. А сүүлд Францууд нэг анги болж төгссөн. Холимог ангиуд болж төгссөн. Тэгэхээр манай дээр яг виньясагаараа чиглэлээрээ сурсан гадаад багш нар маань заадаг. Тэгэхээр гадаадд байгаа манай намастег төгсөгчд маань бол зөвхөн монголоор хязгаарлагдахгүй тухайн орныхоо Африкаас ч ирсэн хүн байсан. Тийм. А Өмнөд Америкийн Боливиагаас ч ирсэн хүн байсан. Тэгэхээр бол дэлхийн өнцөг булан бүрт байгаа. А тэгээд заах арга маань яагаад онцлог юм гэхээр яг одоо өнөөдөр Лондонд зааж байгаа, Сан Францискод зааж байгаа, Хонконгд зааж байгаа гээд дэлхийн хамгийн одоо төв болсон тий санхүүгийн ч юм уу бизнес эдийн засгийн төв болсон энэ төвүүдэд явагдаж байгаа заах аргыг манай дээр зааж байгаа. Тэгэхээр ер нь бол тэр заах арга гэдгийг аягүй сайн харж сонгох хэрэгтэй. Тэгэхээр тэр их сонин тий. Австрал групп гэхээр дандаа австралчууд ороод ирдэг. Франц гэхээр дандаа францууд францаар яриад зүгээр л зар тавьсан. Гэхдээ ингээл тэгсэр би энийгээ танихгүй те. Яг энерги энергиэ дуудчихдаг юм шиг те. Жижигхэн хотод цуглаж байгаа хэрнээсээ л яг ингээд улс улсаа. Тийм, Монголын одоо expat group ч аягүй жижигхэн штэ бусад орнуудтай харьцуулахад. Тэгээ йог сонирхдог нь бүр цөөхөн те. Тэгээ ингээ улс улсаараа баг болоо ороод групп болоод ороод ирэхээр бүр сайн. Тэгэхээр одоогоор 2015 оноос хойш багшийн курс 400 багш 400 гарсан ч байж магадгүй л дээ. Ихэнх төгссөн оюутнууд маань одоо гадаадд Японд байна, Америк, Канад, Чех, Бээжин, Ирланд одоо йога заагаад тэндээ амьдарч байгаа. А Монголдо бол йогийн төвүүдэд байгаа юм. Виньяса багш нар бол бас манай. За бараг бүх йогийн төвд манай багш нар байгаа. Ер нь бол Увс байна, Хөвсгөл байна те хөдөө орон нутагт Багануур, Эрдэнэт, Дархан, Дарханд гэхэд зөндөө байна. Эрдэнэтэд бол бас 2 3 4-өөрөө байна. Өмнө говь, Дорноговь, Баян-Өлгийгөөс л ирээгүй байна. <laughs> Ховд хүртэл ирсэн шүү. Баян-Өлгийгөөс л ирээгүй. Тэгэхээр Баян-Өлгийд амьдарч байгаа та бас манайд ирж сураарай гэж хэлье. За тэгвэл энэ ярилцлагаар та бүхэн бас асуумаар байдаг, мэдмээр байдаг зүйлсүүдээ мэдэж авсан байх гэж найдаж байна. Хоёр багшдаа баярлалаа. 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 Бид нар альтрын нөгөө багшийгаа танилцуулчхаад өөрсдийгөө хаана яаж сурснаа бас дэлгэрэнгүй танилцуулаагүй байж магадгүй л дээ, тий. Багш нарыгаа ярьж байгаад. За тэгэхээр Нимка багшаас эхлэх үү? Та анх хэзээ йогд яагаад дурлав те? Хэн багшийн оюутан бэ? Тийм, анх бол таны гоё хөтөлж оруулав. Яг Монголд шири шири амьдрах урлаг гэж орж ирсэн. Тэгээ манай Монголын ихэнх хүмүүс тэр курст явсан. Тэгээд би анх аз жаргалын курст 2003 билүү 4 онд Саран багш дээр анх явж йог заалгаж исэн. Тэгээд тэр хөтөлбөр нь болохоор 5 хоногт ингээд пранаяма амьсгал илүү заагаа крия хийдэг. Тэгээд нэг төгсгөл хэсэг дээр нь йогийн дасгалууд гэл уул байрлал, ийм байрлал гэж зааж өгч ирсэн. Тэгээд тэрнээс хойш би өөрөө нөгөө Америк руу оюутан болоо явцсан. Тэгээд яг Монголдоо надад йогд явах тийм юу гараагүй цаг хугацаа. Тэгээд Америкт очиод яваад бол шууд яг энэ төрлөөр Аштанга виньяса йогийн ангид явж эхэлсэн. Тэгээд манай багш нар бол дандаа Америк яг виньясагаараа заадаг багш нар байгаа. Хамгийн сүүлийн сургалт маань 18 онд 500 цагийн сургалтыг Сан Францискогийн Джейсон Crandall гэх багш дээр сурсан. Гэхдээ бидний хувьд бол одоо юу гэдгийг жил ингэж хол алгасдаггүй л дээ. Одоо энэ өвөл сая хөл хориогоор гэхэд хүүхдийн йогагаар Австралийн онлайнаар сурах жишээтэй. Гэхдээ тэрийг бол би сүүлийн нэг жил сурч байгаа. Тэгээд нөгөө цаг нь их олон болохоор 95 цаг сурсан. Аа тэгээд энергийн биеийн анатомиороо бас Лос Анжелесын Jenny Hollenman гэх багш дээр сурсан, сурсаар л байгаа. Тэгээ нэг курс яваал дараагийнхыгаа яваад байдаг. Тэгээ яг хуу магадгүй багшийн курс удирддаг болохоор бид нар нөгөө олон ангид сурах шаардлага байдаг байх. А нөгөө талаараа үнэхээр хоббитой. Үнэхээр дуртай. Тэгээд би өөрөө бол хүүхдийн йогд үнэхээр дуртай. А Сан Францискогийн Джейсон Crandall багшаас бол Power Vinyasa-г бясалгалтай хольж зааж сурсан. А тэгэхээр нэлээн хүчний булчин ажиллуулна, тэгсэн мөртлөөсөө бас хөдөлгөөн бясалгал. А хүүхдийн йогаар бол анх йогийн багш болсон цагаасаа дурлсан. Тэгээд олон улсын Улаанбаатар дахь дунд сургуульд 5 жил хүүхдийн йогаар багшилж байна. А 4 наснаас 16 насны хооронд хүүхдүүдэд зааж исэн. Одоо ч зааж байгаа. Акро йога. А тий. Ер нь бол яг сурж байгаа юмнуудаа бас мартчихаж. Акро йога гээд хосуудын йогаар Даваа багш бид хоёр Бээжинд бас сурч исэн 50 цагийн сургалтанд сурсан. Тэгэхээр хосууд ээж хүүхдүүд дээр тий хосоороо хийхэд хэрэглэдэг. Ер нь бол маш олон сургалт сурсан, зарим нь бараг мартчихаж. Тий, одоо ч гэсэн гэхдээ Саран багш дээрээ сурж байгаа шүү дээ, тий. Одоо дахиад Саран багш дээрээ философийн хичээлүүдээ 11 сараас хойш сурч байна. Тий. Тэгэхээр яг уу энэ үеэр хөл хорионы үеэр бас давуу тал байна л даа. Холын багш нар дээр яг онлайнаар сурч болж байна. Тэр нь бидний хувьд айгүй гоё давуу тал болж байгаа. Аа Америк багш нарынхаа хувьд бол угаасаа төгсөгчд нь ингээд төгсөгчдийн бас тодорхой програм байдаг. Тэргүүрээ заавал явах хэрэгтэй байдаг. Тий. Тэгэхээр магадгүй манайх нөгөө олон улсын сургууль болохоор цаанаасаа мэргэжил дээшлүүлэх эсвэл мэдлэгээ улам нарийсгах гэдэг угаасаа цензуртэй болохоор байнгын л сурч байдаг. Сурахгүй үе гэж байдаггүй яг үнэндээ. Сурахгүй амардаг үе гэж за нэг 7 сард нэг 7 сарын 1-ээс 7 сарын 10-ны хооронд л амардаг байх яг үнэндээ. Тэрнээс байнгын сурж байгаа. Тэгэхээр багшийн заасан цаг их чухал. 200 цаг төгссөн ч гэсэндээ хэр их цаг зааж ийн гэдгээсээ болно. Тэгэхээр удирдаж байгаа багш нарын маань хувьд болохоор нэг багш хамгийн багадаа 2500 цаг заасан байх хэрэгтэй байдгийн. Одоо Даваа багш дээрийн цаг бол сайн мэдэхгүй байна. Бараг 7 8 мянган цаг болсон байх. Аа тэгээд багш нарын хувьд бол бүр нарийн мэргэжиж байгаа багш нарын хувьд шинэ стандарт гэж яг яригдаагүй тийм стандарт байдаг. 1000 цаг сурсан байх гээд. Тэгэхээр Даваа багш маань бол 1000 цаг руу дөхсөн байгаа. Аа минийх ч гэсэн бас нэлээд явж л байна. Тэгэхээр дэлхийн стандарт нь бол 500 цагийн багш. Одоо 2500 цагийг хамгийн багадаа заасан гэж шаарддаг боловч бид нар бол яалтчгүй тэгээд зааж ээж зарим сертификатын эрхийг хангадаг. Тийм. За, миний хувьд гэх юм бол Лос Анжелест хамгийн анх йог хийж үзсэн, йогийн багшийн курсээ төгссөн, тий. Тэгээ Монголдоо ирээд 2 жил сурчаад, 2 жил заагаад, заасныхаа дараа энэ Энэтхэгт одоо Аштанга Vinyasa йогийн өлгийн хот болох Майсор хотод одоо Аштанга йогогоор сурсан. За, тэрний дараагаар Бээжинд акро йогогоор хосын йогд сурсан. Балид yin йог. Балид yin йогогоор Индонезид сурсан. Yin йога бол илүү спортын тамирчдад илүү тохиромжтой байдаг. Одоо өдөр тутам байнгын бэлтгэл хийдэг. Одоо олимпийн тамирч ч юм уу, хоккей тоглодог ч юм уу, жүдо ч юм уу те. Илүү тамирчдад илүү зориулсан yin йогоор төгссөн. Саяхан хөл хориогоор жирэмсний үе болон төрсний дараах багшийн курсыг төгслөө. Америкаас. За, мөн Джейсон Crandall-ийн йогийн анатоми класс хичээлүүд те, мөн гарын тэнцвэрийн хичээлүүдийг авч төгссөн байгаа. За, ингээд л ер нь гэртээ суухдаа хүртэл байнгын онлайнаар сурлаа. Өөрийгөө байнгын хөгжүүлж. Угаасаа нөгөө цаанаас хөгжих ёстой гэдгийг сургуулиас Америкаас Yoga Alliance-аас бид нарыг шаарддаг. Тийм болохоор зогсолтгүй сурдаг. Тийм. Тэгэхээр энэ суралцах дээр бас нэг ийм тренд гэдэг юм уу, одоо хувцсны fashion тренд гэдэгтэй адилхан хүмүүсийн амьдралын хэв маяг өөрчлөгдөж байгаа. Бид нар 11 сараас өмнөх одоо ковидын үеэр байсан хүний идэвхтэй хөдөлгөөн 11 сараас өөр болчихж байгаа. Хөл хорионд оронгуут тэр хүний одоо сэтгэлийн эрүүл мэнд өөр болчихж байгаа, биеийн эрүүл мэнд өөр болчихж байгаа. Тэгэнгүүт тэрэнд зориулсан юм тусгай дизайн гэхээр өөр болчихж байгаа. Тэгэхээр бид нар хичээлээ дахиад update хийгээд нөгөө багш нар маань програм дээр ажиллаад, за энэ үед ийм дасгалуудыг түлхүү оруул, энэ дасгалыг түлхүү оруулахад Даваа багш сая ярьж байна гарын тэнцвэр гэхэд хөл хорионы үеийн хүний гарын тэнцвэр бол одоо мөрний эрүүл мэндтэй аягүй холбоотой. Тийм. Тэгэхээр заавал update хийж үзэх шаардлага нь тэндээсээ ургаж гараад идэг. Тийм байна тий. Би бас бодоод байсан чинь нөгөө та сая аз жаргалын курс гэж ярьсан шүү дээ. Би 16 онд юм уу анх нөгөө нэг зөв хооллолт ер нь ингээд биендээ таарсан хооллолтонд явна гээд нэг аав ээжтэйгээ хамт аз жаргалын курст Их сайхан багш гээд тийм их сайхан багш дээр явжсан. Тэгэхэд яг нөгөө крия гээд амьсгалаараа ингэж өөрийнхөө нөгөө чакрануудыг нээж өгч гоё доторхоо цэвэрлж. Тэгээд амьдралын ухааныг ингээ буцаад сануулж тийм би тэрэнд сууж үзсэн байхгүй. Тэгээд тэрнээс хойш ингээ айгуу таалагдаад ингээд надад гарсан өөрчлөлтүүд нь айгуу гоё санагдаад ер нь бол би тэгвэл тэгээд айгуу л йог руу татагдсан байж магадгүй юм байна гэж бодлоо. Тийм байна. Тэгвэл чи анх йогийг 2016 онд ээж аавтайгаа курс суугаад эхэлсэн байх шүү дээ. Олон жил болсон байна. Тийм. Тийм ширээ чи их буянтай л та тийм. Монголчуудад яг йог, философийг, бяцлаглалыг, пранаямаг бид нарт их танилцуулсан. Тэгээ бид нар йогд орсон байх л та. Ер нь бол. За. За. За тэгвэл ингээ өндөрлөе дээ тий. Тий. Энэ удаагийн дугаар гэдэг байхгүй тий. Энэ удаагийн дугаар ингээд өндөрлөе. Дараа нь бас Даваа багшийн төрсний дараах виньяса йогоор одоо Даваа багш дөнгөж саяхан сурсан. Тэгэхээр тэргээрээ бас гоё сонирхолтой яриа өрнүүлээд уулзаж болж байна те. Аха. За тэгээд баярлалаа. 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 За баяртай. Баяртай.